За. Энэ мэдээлэл ер нь сонсцсон зү бохоо тэгэд энэ мал тоолоход ер нь нийт хэдэн төгрөгийн зардал гарсан юм бэ энэ жил? За тэгэд энэ хугацааны асуудал чухал болчлоо. Тэгэд энийг ямар одоо шийдвэрээр яг энэ хугацаа 12 сарын 7-ноос эхэлдэг энэ шийдвэрт юм бэ? Энийг хөдөлгөөд уян хатан байдлаар шийдэж болохгүй юу? Энэ жилийн хувьд бол маш их одоо тийм бухимдал үүслэн шүү дээ. Яг мах хөлтөхгүй байж байгаа л ичи авах цаг дээр нь мал тооллого гээд малын хөдөлгөөнийг хаагаа ийдсэн. Тэгээ сүүлд нь бас энэ дээрэс нь энэ малын энэ дөрвөн төрлийн гоц салбарт өвчин гарсантай ч бас холбоотой байх. Дээрэс нь яам энэ бүр идэшгээд операц арга хэмжээ хийлээ шүү дээ. Тэгэхээр энэ дэр уян хатан тал дээр бодох зохицуулах арга байдаг юм уу гэж ингэж асууя. За энэ жил малын тооллого хэвэндээ байна уу? 0.4 гэдэг бол бараг хэвээрээ гэсэн үг. За ингээд нэг шийдвэр гарахаар ингээд юм савлаад байдаг. Бүх шийдвэрүүд ингээд хоёр талтай болчихдог. Мал хорогдох тийм нөхцөл байдал, малын тоо яг ийм байх өсөхгүй байх ийм нөхцөл бол харагдаагүй. Малын тоо бол өссөн байх хэвээр. Татвартай гэхээр ингээд дүм буурж байна. Би бол тэгж хардж байна. А тэгэхээр энэ дээр энэ зардал мөнгөнд гаргаад ир хяналтын тооллого гэдэг юмыг хийх бодлого байна уу? Энэ дээр ер нь төсөв байд юм уу? За ер нь энэ асуудал нэгэнт улсын хурлын чуулган дээр танилцагдаад яригдж байгаа учраас дээрэс нь салбарын яам гишүүд ч гэсэн харж байгаа учраас бид нар энэ орлого олдог энэ үйлдвэрлэл талын энэ мал гэдэг чинь өөрөө үйлдвэрлэл шүү дээ. Энэ үйлдвэр талын бодлого чинь бид хэд өөрсдөө шүүмжлээ суугаад байна. Энэ дээр бас хамтраад яамтайгаа хамтраад бодлогоо ахиулах тал руу нь явуулъя. Эрүүл мэндэ хамгаалж эдийн засгийг арчимжуулах 10 их найдын хөтөлбөр гээд явж байгаа тэрэн дотор гэхдээ хөдөө аж ахуйн салбар 500 тэрбум, тэрэн дотор мал аж ахуй нь 200 гэдэг ингээд тусгаж байгаа бодлого одоо тавьж байгаа энэ мөнгө хүртэл ингээд багал харагдаж байгаа. Тэгэхээр энийг хэдүүлээ хамтраад энэ тал руу ажиллая гэж ингэж уриалмаар байна. За энэ сая ингээд эдийн засгийн холбоод энэ статистикийн газраас нэлээ юм яриад байна. Тэгэхээр энэ дархны аршины зохицуулалт дээр харин сая засгийн газар өдөөчх юм оруулаад сайн шийдвэр гаргасан байлээ. 50 тэрбум төгрөг гэдэг. Энэ дээр тэр нэг тэзүү боловсруулна гэж сайн нэг юм ярьчих шиг болох юм. Тэгэхээр энэ хоёр тусдаа юм яваад байна. Энэ сонин дээр дархны засаг дарга нэг хувийн цогцлбор, төрийн цогцлбор гэдэг нэг юм ярьсан байна. Энэ дээр нэг би буруу ойлгож чиж магадгүй нэг тодорхой хариултыг энэ салбарын яамнаас өгөөдөгч ээ. За тэгээд ер нь энэ оторт явж байгаа малыг хэрхэн яаж тоолгонд хамруулсан гэдэг нэг юм асуулт байна. За тэгээд энэ жил энэ буураад байгаа үзүүлэлтэн дотор энэ малчтын ялангуяа энэ одоо малчтын тоо нэмэгдсэн. Залуу малчин тоо, малчин өрхийн тоо ингээд 7.5 мянгаар нэмэгдсэн гэд ингээд гараад ирчих. Энэ бас хэрвээ үнэн бол бас нэлээд одоо гэгээлгэл тоо байна. Бас ингэж өсөх ёстой. Төвлөрлийг сааруулах. За тэгээд яг энэ үндэсний одоо дотоодын нийт бүтээгдэхүүнд эзэлж байгаа энэ 15 орчим хувийг бүтээж байгаа энэ салбар дотор эрхэлж байгаа малчин одоо нэмэгдэж байгаа бол үнэхээр одоо баярлж байна. За тэгээд энэ чиглэлд ч гэсэн ялангуяа энэ хөдөө орон нутагт энэ залуу малчит залуу малчин гэр бүлийн асуудал маш хурц болсон шүү дээ. Ховд аймгийн одоо яг нэг сумын нэг баг дээр одоо эхнэргүү 70 гаруй залуу малчин ингээд ганц бие ингээд мал маллаад байж байгаа. Тэгэхээр энэ тал дээр ч гэсэн төрийн бодлого явах цаг болсон байна. Тэгэхээр энийг улсын хурал яамтайгаа хамтарч энэ дээр нэг агц гаргая. Тэгээд асуултанд хариулт авъя. За болор чөлөө 82. За тухайн гишүүний асуултанд хариулъя. Тэр хяналтын тоолгон дээр бол хүн судлаач хөнгөлдрийн яамнаас бас статистикийн газартайгаа хамтарч ажилладаг. За энэ жилийн тухайд их юм бол 4 ажлын гисэг гаргаад 5 аймаг дээр хяналтын тоолгонд бол тоолгыг одоо хамтар зохион байгуулсан байгаа. За дархны арьс ширний зохицуулалтын тухайд их юм бол бид нэр яг арьс ширний зохицуулалт дээр хуучин одоо ажиллаж ирчихсэн дээр хувийн компани дээр бол ямар нэгэн одоо яг батлагдсан техник эдийн засгийн үндэслэл байхгүй байсан. Тийм учраас бид нэр ажлын гисэг бас Италид очиж ажиллаад за энэ дархны арьс ширний зохицуулалтыг хэрхэн яаж одоо байгуулах талаар техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулах талаар бол одоо Италийн холбогдох компаниудтай гэрээ байгуулж ингээд техник эдийн засгийн үндэслэлээ боловсруулж байгаа. Тэгээд энэ техник эдийн засгийн үндэслэл бол
2 дугаар сарын 1-ний дотор одоо бидэнд боловсруулж өгнө гэсэн ийм гэрээтэйгээр ажиллаж байгаа. За мэдээж одоо гараад ирсэн техникийн эдийн засгийн үндэслэлийг үндэслээд Италийн талаас бас хөрөнгө оруулалтын одоо хөрөнгө оруулалтыг хийнэ гэсэн ийм урьдчилсан одоо гэрээтэйгээр ажиллаж байгаа. А сая Монгол Улсын засгийн газрын шийдвэрээр одоо зарх Эрдэнтийн одоо ашхиас 50 тэрбум төгрөгийн энэ зохицлыг барьж байгуулалтаас хөрөнгө оруулалт хэлбэрээр оруулна гэсэн ийм засгийн газрын шийдвэр гаргасан ингээд ажиллаж байгаа. За төвдөржийн туван гишүүн тодруулж 1 минут. За шавар тунсан шарын эзэн гэдэг отойч го ямл хариулаад байгаа. Тэр зардал тооллогын хугацааг наасан цааш нь болгож болох уу гэдэг дээр нэмээд хариулт авчмаар байна. За тэгээд тэр сая тэр өдрийн сонин дээр өчигдрийн өдрийн сонин дээр байлаа. Дархны засаг даргаын өгсөн ярилцсан дотор тийм салаа утгатай юм байна. Тэгэхээр сая энэ дээр боловчлон дарга бас нэмээд надад нэг бүр топ тодорхой хэлээд гэж хуучин хувийнхэн дээр нь одоо тэрий чинь нөгөө төрийн эмч төлтрийн газар ч үлөө юм болгоод ингээд нэг юм явж гэнүү хажуу талд нь дахиад шинэ юм хийх гэж гэнүү. Би энэ дээр одоо яг үнэндээ бол гайхчихад байна. Энэ дээр таны тодорхой хариулт өгөх гэж. За эхлээ Батбаатар 81 тоолгын хугацаа зардал. За эрхэм гишүүн туван гишүүний асуултанд хариулъя. За энэ удаагийн 21 оны тоолго дээр аймаг орон нутгийн төсвөөс нийт 560 сая төгрөг зарцуулагдсан байгаа. За үндэсний статистикийн орооны төсвөөс бол 28 сая төгрөг зарцуулагдсан байгаа. За тоолгын товын хувьд бол одоо мөрдөгдөж байгаа тоолгын төв бол 2003 оны засгийн газрын тогтоолоор товыг тогтоосон тоолгын төв байдаг. За тоолгын товыг бол хөдлөх бол одоо боломжтой. За За дархны 82 боловчлон дарга. Тэгэхээр дархны хуучин хөвжсөнд энэ арь ширний цогцлбарын нийт одоо дархан отоос олгосон цэцэрлэгийн дамгын газраас 180 га газар байгаа. Энэ дээр бол тухайн одоо хэд хэдэн аж ахуйн нэгжүүд иж хөрөнгө оруулалт хийж дэд бүтцийн асуудлуудаа ингээд иглүүлээд явж байсан. За тэгээд оруулсан хөрөнгө яг техник эдийн засгийн үндэслэлийг үндэслэж оруулсан хөрөнгийн одоо баталгааг баталгаажуулсан ийм асуудал байхгүй учраас энэ асуудал бол үндэсний аудитын газар дээр ингээд яг хөрөнгөө баталгаажуулж хэдийн хэмжээний хөрөнгө оруулсан хэд хэр хэмжээний ажил хийсэн гэдгийг бол ингээд шалгаа одоо аудитын газар бол шалгаад дүгэлт нь хараахан гараагүй байна. Яг одоо дархны арь ширний зохицлыг шинээр байгуулж байгаа гэдэг дээр бол бид нар шинээр техник эдийн засгийн үндэслэлийг босруулж байгаа. Мал тоолго дээр за хугацаач яг юу ер нь хуучин бол 10 гэрийн дараа 10